Тамийн үйлдвэр буюу хорих лагер. Та бүхэн сувгтаа subscribe дарж биднийг дэмжээрэй, комент хэсэгт сэтгэлдээ үлдээгээрэй. Герман улс 1945 он Мидлбав доороо гэмэх газар доорх маш нууц хонглын тухай V2 пуужингийн үйлдвэр. Энд хүмүүс пуужин бүтээхин тулд биш, зөвхөн түргэн өгөхийн тулд ажилдаг байлаа. Хоригдлууд өдөртөө ганц аяг усархаг шөлөөр амь зогон, өлсгөлөнд 100-100-аараа унаж байлаа. Өгсөн хүний цогцыг нь 100хан чатааж түлш болгон ашигладаг байлаа. Энэхүү үйлдвэрт ажиллаж байсан хоригдлууд тоосон дарагдж, тэд яг л арга шиг харагдж, амьсгалах бүрт нь хавирга нь гарч ирдэг байлаа. Энэхүү тамийн үйлдвэр нь дэлхийн 2 дугаар дайны үед Германд байгуулсан аимшигт нацистийн хорих лагер юм а. Германы Тюрингийн мужийн Нордхаузен хотын ойролцоо байгуулагдсан. Энд хоригдлуудыг голд V2 пуужингийн үйлдвэрлэлд хүчээр ажилуулдаг. Хоригдлуудыг Митлверк нэртэй газар доорх авраг том хонгил уурхаад ажилуулдаг байлаа. Энэ хонглыг 20 гаруй км уртад түнэл болгон өргөжүүлж, цэрэг техникийн үйлдвэрлэл ашигладаг байсан юм. Эхэндээ Митлбав доороо буухан үлдийн дэд лагер байсан боловч дараа нь бие даасан хорих лагер болсон юм а. Хоригдлуудыг газар доорх түнэлд байрлуулж олон сар нарны гэрэл үзүүлдэггүй байлаа. Хоол тижэл муу агаар муутай нөхцөлд амьдарч байсан тул олон мянган хүн өлсгөлэн өвчин хүчирхийллээс болж нас барсан юм. Тус хорих лагерт 60 мянган орчим хоригдол энд ирсэн гэсэн судалгаа байдаг бөгөөд 20 мянга гаруй нь энд амь насаа алдсан байдаг. Тэгвэл энэ тамийн үйлдвэрт хоригдож байсан хоригдлын олонх нь Польш, Зөвлөлт холбоот улс, Франц, Нидерланд, мөн Еврей хоригдсон цэргүүд байлаа. Тэдний дурсамжинд хамгийн их давтагддаг зүйл бол аимшигтай амьдрах нөхцөлийн тухай өгүүлсэн байдаг. Газар доорх түнэлд өдөрт 12-аас 18 цаг тасралтгүй ажилдаг. Агааргүй чихтэй, тоос чороо ихтэй, хүчлийн хийхтэй газар ажилдаг гэж дурсамжиндаа өгүүлсэн байна. Нэг хоригдол хэлэхдээ бидэнд зөвхөн нэг жижиг талх өгдөг. Өдөр болгон өлсөж тамирдаж, үхэл ойрхон ирдэг байлаа. Түнэлийн дотор нас барсан хүмүүсийн зохиц өдөр бүр овоорч байсан гэж өгүүлсэн байна. Тэгвэл V2 пуужингийн тухай ярив. Энэхүү V2 пуужин өшөө авах зэвсэг буюу 2 гэж нэрлэж дэлхийн хамгийн анхны пластик пуужинг бүтээсэн байна. Вернер фон Браун тэргүүтээ Германы инженерүүд энэхүү пуужинг бүтээсэн юм а. Лондон болон бусад хотууд руу хөөргсөн бөгөөд олон энгийн иргэдийн амь насыг хохироосон юм а. Хэдийгээр V2 инженерүүдийн бүтээл нь шинжлэх ухааны томоохон дэвшил байсан ч үйлдвэрийн ард хоригдлуудын цус, нулимс, амь нас байлаа. Мөн энд хоригдож байсан нэг хоригдол хэлэхдээ тэдний сарлуу нисэх пуужинг бид энэ доор тамд бүтээсэн юм гэж дурсамжиндаа өгүүлсэн байдаг.